За манай дэлгүүр 2017 оноос биш үйл ажиллагаагаа болоод 4 жил болж байна. Аа тэгээд хятадын хөрөнгө оруулалттай компаниас одоо ингээд бараагаа авдаг байгаа. Тэгээд одоо манай хавтан, замаасаг, лампирын тааз, баркетын шал гэдэг иймэрхүү бүхэл төрлийн барилгын материал хөрөн зардаг. Аа тэгээд манайх ягаад хятад компаниг одоо хөрөнгө оруулалттай хятад компани сонгосон бол арай хямд байдаг. Саас ирдэг бараа арай монголчууд монгол компаниг бодвол арай хямд ирдэг. Тийм учраас одоо хятад компани ингээд сонгоод одоо ингээд бараагаа авдаг байгаа. Манай 100 айлт бол одоо монгол компани гэхээс илүү хятад компани ер нь их байдаг. Ер нь монгол нэртэй л болохоос ер нь ерөнхийдөө л голцоо хятад эзэнтэй юм хятад компаниуд л байдаг. Манай компани 2006 онд үүсгэн байгуулагдсан. 2006 оноос хойш Дархан Эрдэнэ, Улаанбаатар болон бусад орон нутгуудаар одоо барилгын норм 4-ийн дагуу ашиглалтанд орулсан байгаа. Барилгын нийлүүлэлтийг бүгд нэгт Хятад Ард Улс болон Солонгос улсаас параметралаан татан нийлүүлэлтээр ажиллан хангаж ажиллаж байгаа. Одоо өнөөгийн байдлаар болохоор 3 сарын 23-наас эхэлж ажил эхэлсэн. Яагаад гэвэл энэ ковид гэж цар тахлаас болж ажиллаж байгаа хайшлаж ажил эхэлж байгаа. Одоо энэ төсөл маань 2021 оны 3-р удаад ашиглалтанд оруулах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ нь болохоор 22 давхар үйлчлэгтэй орон сууц. Эхний зохицолбор хатхан байгаа юм аа.